Дэлхийн мөндөд үзэгчдээ Улаанбаатар хотод 14 цаг тэгтэг минут болсон байна. Бид өнөөдөр нэгэн шин зочинтой чөлөөт ярилцлагыг 60 минутын турш шууд эфирт Монгол телевизийн Терминал 1 тэгээ студиэс улс орон даяар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн зочноор Монгол Улсын Их Сургуулийн Гений Инженерчлэлийн лабораторийн эрхлэгч доктор Адгэрл ирсэн байна. Сайн байна уу? Сайн байна уу? Бидний урилгыг хүлээн авч ирсэн гэх баярлалаа. За өнөөдөр их чухал сэдвэр ярилцъя. Гэхдээ энэ сэдвийг их чухлыг нь бид бүхэн мэдж байгаа ч гэсэн төдийлөн их яригддгүй сэдв. За 2022 онд нэг судалгаа нийтлэгдсэн байна. Энэ юу вэ гэхээр монголчуудын дундах цус ойртолтын коэффициент дунджаар 100.6 гарсан байна. Тэгэхээр энэ монгол хүн бүр хоорондоо 6.5 хувиар цус ойртсон гэсэн үзүүлэлтийг үзүүлж байна гэсэн. Энэ 22 онд нийтлэгдсэн ч гэсэн тэрнээс өмнө хийгдсэн баг судалгаа. Ер нь цус ойртолт гэж юу хэлээд байгаа юм бэ? Та бидэнд тайлбарлаж өгөө. Аа. За энэ ярилцлагад урж оролцуулж байгаа та бүхэнд их баярлалаа. Аа. Цус ойртолт гэдэг нь удам төрлийн хүмүүс хоорондоо одоо хүний хувьд бол яг удам төрлийн ойролцоо хамааралтай хүмүүс гэр бүл болохыг хэлээд байгаа юм л та. Аа. Энэ 22 онд гарсан гэдэг байгаа хөө. Энэ яг 22 онд гараасан ч биш л дээ. Энэ өмнө яригдчихсэн. Энэ судалгааны үр дүнтэй би бас танилцчихсэн. Тэгэхээр жоон түүх одоо ярих хэрэгтэй болох бах. Энийг ойлгохын тулд. Тэгэхээр энэ 0.65 хөгэд энэ цус ойролтын коэффициент, инбридингийн коэффициент гэж хэлдэг л дээ. За энэ коэффициентийг 22 онд яг энэ гэр бүлийн тухай хууль сүмжлэн найруулад ингээ гарахтай холбогдоод тэгээд энэ дээр бол нэг тэр хүмүүсүүд хоорондоо гэрлэхтэй лабораторид очиж цус ойртоог эрсэл байхгүй гэдгийг ингээ шинжилүүлж зөвшөөрөл аваад тэгээд дараа нь гэрлэх иймэрхүү заалт утгатай заалт оруулах гээд яригдчихсэн юм. За тэгтээ тэр бол арай зөөлрөд орсон байлээ л дээ. Хамгийн гол асуудал бол яг энэ цус ойртол гэдэг нийтээр аюулын харанг дилдэж байна. Монголын хүн амын 98% нь дөрөвдүгээр үеийн цус ойртолттой болчихоо гэж дундаж агаар. Иймэрхүү дүгнэлтүүд тэр үед их гарч ирсэн. Тэгэд энэ судалгаа бол түүхийн ярих юм бол Батсуурга гэдэг одоо их мондөг эрдэмтэн байсан. Энэ Батсуурга одоо доктор Батсуурга эрдмийн судалгааны ажил тэрний одоо үргэлжлүүлээд идэх түүний шавь инхма докторийн судалгааны ажил ингээ хилцэгдэж яваад байдгийн. Энэ судалгаа бол бүр 80-аад оны үед доктор Батсуурга өөрөө хийж эхэлсэн юм лээ. Тэр чинь социализм үед болох нь шүү 40 жилийн өмнө. За тэгээд тэр үед яг Монгол улс даяар бол хийгээгүй тодорхой юм бүлгүүд төр хийсэн юм лээ. За энэ хийсэн усуд Гамбол доктор Гамболд гэдэг одоо манай мөсд бас багшилж байсан юм хүн байгаа. Энэ хүн бол оролцож байсан энэ үнтэй би ярилцсан л да. Яг ямар судалгаа хийж байсан ингээд тэгээд яг хөө нэг 8 суман дээр зорилттой бүлэг болгоод энэ судалгаа хийгээд за цус ойртолт бол яг шийдлүүл одоо энэ Баян-Онгорын аймгийн Баянлык сум Дорнтой аймгийн Халахгол Матад гих мэтлэн энэ яг энэ зорилттой бүлгүүдэд сонгож авсан сумдуудаас эдгээр сумдуудад өндөр байна. А энд гिचгэл гаргасан юм лээ. За ингэж гаргахдаа бас одоо энэ 0.65 гэдэг коэффициент байхгүй төрөйд. За энд бол ер нь л дөрөвдүгээр үе, гуравдугаар үе хоорондоо гэрлээд байгаа тохиол их байгаа юм байна. За ингээд гэрлэж байгаагаас шалтгаалаад оюуны хөгжил болон анатом физиологийн гажигтай дөрөлтөлтөө хүмүүсийн ижлэх хувь өндөр байгаа юм байна гэсэн дүгнэлтүүд хийсэн юм лээ. За ингээд эн чинь 80-аад оноос хойш олон жил болж байгаа. Тэгээд Батсуурга энэ ажиллаа бол улам өгүүлдүүлээд байж л дээ. За ингэж байж байж байгаа. Тэгээд 22 оны яг би 17 8 оны үед ч бас энэ инхма докторийн судалгааны ажлуудыг сонсч байсан л да. Тэгээд энэ Монгол орны газрын зураг дээр ингээд цус ойртолтын коэффициентүүдийг бүгдийг ингээд тавьчихсан. Энэ судалгааны газрын зураг харж байсан. За ингээд дунджаар 0.65 эмбридинг
хэрэгтэй гэдэг юм. За ингээ 22 оны хуультай холбоотой гарч ирсэн. А энэ дээр бол би одоо өөрийнхөө дүгнэлтийг тэр үед төлөө өвчсэн. За энэ дээр л нэгдүгürt дэлхий дээр бүхэл бүтэн арт түмэнд одоо ингээд цус ортолтын эмбридингийн коэффициентээр дүгнэлт өгсөн судалгаа нэгч байхгүй байна. Эмбридингийн судалгаа гэдэг нь цус ортол гэсэн үг. Цус ортолтын эмбридинг гэж хэлдэг байхгүй. Жишээл одоо юу гэдэг нь герман ч юм уу Америк ч юм уу одоо танаа улсын цус ортолтын дондож коэффициент мэдгүй л гинэ. Яг л энэ тийм судалгаа байхгүй юм чи. А тэгэхээр Монголд яг анх удаа ингээд өөрсдөө бид нэр арт түмэн дээр 3.5 секунд дээр хийчихэд ингээд ярьчлаа штэ. Тэгээ 6.065 гээд ингээд дунджаар яцсан 98% цус ортолтой гэдэг ч юм уу иймэрхүү бүгд өгчөж байгаа нэг үнэмшилгүй байгаа. За тэгээд энэ дээр бид нэр бол яг нийгмийн эрүүл мэндийн үрэлэн дээр ч ярьж байгаа оном сан дээр ч бид нэр авчраад ярьж байсан а тухайн ямар арга зүй хийсэн бэ гэдэг асуудлыг ярихад даатаа хэрхэн цуглуулсан бэ гэдэг нь бас их сонирхолтой байна шүү дээ. Тийм. Маш түүхтэй байдаг л да. Одоо тэрийг бол олон юм ингээд хамж хэмээд ингээд. Тэгэхээр энэ дээр бол олон улсад ингээд хийсэн судалгааны ажлууд бол бас байна. Аа тэд нар бол ийм генетикийн судалгаанууд хийгдээгүү. Аа энэ бол гэр бүл болж байгаа хүмүүсүүд дээр одоо ураг төрлийн хувьд нь асуумж асуугаад одоо таануус энэ хооронд явт юм уу гэд нийт одоо гэр бүл болж байгаа хүмүүсийн хооронд одоо социологийн аргаар одоо энэ судалгаа хийдэг байх нь байна. За ингээд маш өндөр улсууд байдаг юм байна. А генетикийн аргаар гэдэг юм. Тэгэхээр энэ 0.65 байна генетикийн аргаар ингээд гаргаад ирцэн гэж байгаа. Тэгэхээр энэ бол бас их төвхтэй. Тэгэхээр яаж энэ судалгаа хийсэн гэдэг нь нэгдүгээр арга зүйн хувьд тодорхой. А хоёрдугаар дангаа яриад явах тэлэр цус ортол гэдэг маань яг юу вэ гэдэг асуудал. Одоо хоорондоо суух асуудал юм уу? А эсвэл бол а тэндээс үүссэн өвчин одоо шинж тэмдгийн судлах юм уу гэдэг асуудал бас өөр асуудал болчих. А Батсуургаан цус ортол гэдэг ойлголт бол их өргөн үрэтэй. Жишээлбэл одоо энэ хүмүүс цус ортолт бол ангид ингээд байж хахад одоо ингээд хичээл сурлагтай муу хүмүүс те юм тайлбарлах ойлгохгүй байгаа ч гэдэг юм аа. За энэ хүмүүс цус ортолчлоо л гэж хэлж байгаа. За бүр тэгээ саашлаад одоо нэг үнийг гадаад үзэмж гоо үсгэлэн одоо ингээд муу байх. Эднэр одоо ингээд цус ортолоо л гэж. Ингээд үздэг хүн байсан юм. Их өргөн үрэнд авч. Өргөн үрэнд маш авч үзэж байгаа байхгүй юу? За тэгээд монголчуудын 98% нь маанаг болж байгаа юм уу гэдэг асуудал ингээд. Тэгэхээр локиуд тавьж эхэлж штэ. Тэгэхээр энэ бол өөр онолын болон арга зүйн хувьд их маргаантай асуудал юм байна. А гэхдээ энэ улс очи олон жил ингээд хийсэн гэдгээ хэлж байна те 40 жил хичлээ. Одоо ингээд гарч энэ бол яг эрдэмний эрх чөлөө гэсэн утгаараа ингээд одоо бүрэн ясаагаад одоо буруу гэдэг байх. Бол би өөрөө бас эрдэм төвөөний хувьд бол ёс зүгөө. А зүгээр миний хувийн одоо эрдэм төвөөний зүгээс өгж байгаа энэ дүгнэлт бол энэ онол болон арга зүйн хувьд тодорхой биш энэ дүгнэлт байгаа тахгүй. Тэгэхээр үндсэндээ Монгол хүн бүр хоорондоо 6.5% цус ойртсон буюу дөрөвдүгээр үе ахтас хоорондоо одоо их гэрэлсэн байна гэдэг энэ үзүүлэлтийг та нцааж байна гэсэн үг үү? А надд отоогоор няцаах яг би өөрөө энэ дээр судалгаа хийгээгүй учраас би няцаач чадахгүй. Нэгдүгээрт. Аа миний сөрөг аргумент гэж байж болно тийм үү? Сөрөг аргумент. Аа няцаалт гэдэг бол би нэг өөрөө бүр ингэ тодорхой яг одоо энэ хүмүүс баримт та батлсан байх нь шүү дээ. Ижил судалгаанууд хийгээд хоёр өөр газар гарч нэг нэг нөхөө няцаачдаг байхгүй. Одоо яг арга зүй, онл арга зүй ижил газар хоёр ижил судалгаа хийгээд хоорондоо үрдүн таарахгүй бол хоёр баг ч юм уу гээд нэг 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 няцаана. Тэгэхээр ямар нэг одоо байс маргаан байна гэсэн үг. Одоо төөрөгдөл тэнд явагдчих тээ. Гэхдээ бид хэд төвшөнд бол хэлэхгүй аа. Гэхдээ энэ 0.65% эмбридинг коэффициент гэдэг бол их өндөр. Тэгээд дунджаар гэдэг чинь эндээс одоо 2 дугаар үе гэдэг чинь дөнгөж ах түүнэрийн хөөгтүүд маш их сууж ийн гэсэн үг.
одоо хэрвээ энэ үнэн юм бол энэ чи ахトゥ яг ахトゥ нэрийн хүүхдүүд маш их сууж ин гэсэн үг. Бараг нэг 12% ахトゥ нэрийн хүүхдүүд сууж ин гэсэн. За тэгээд дараа нь ачцээ нарын хүүхдүүд бас 50% сууж ин гэсэн үг. Гих мэтлэнээр. Тэгэхээр энэ бол ингээд зөвхөн статистикээр бодоход маш өндөр юм тоо болчихж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр л би итгэхгүй байгаа. Хоёрдугаар цос ойртолт бол өөрө шинж тэмдэг үр дагавар шал үзүүлж идэг. За энийг хамгийн том нэг шинж тэмдэг бол оюуны амьсгал байгаа. Тэгэхээр оюуны амьсгал Монголд бас тийм их байгаад байгаа юм гэхлээр яг энэ төрлийн мэдээлэл бас ховор юм билэ. Би зүгээр дам сонсох дээр энэ улсын нууцад авдаг гэж би сонссон. Гэхдээ би 19 онд нааш өрхтэй оюуны амьсгал хийдэг гэж харахад бол Сэмүүт дээр 19 онд бол 14,000 хэдэн зүйлээ 400 чөлөө хүний оюуны амьсгалтай хүн бүртгэлтэй байна улсад. Энэ ч одоо үндэсний төв шүү дээ. Тэгэхээр үндэсний төвдөр бүртгэлтэй байгаа оюуны амьсгалтай хүний тоо нь 14,000 юм байна. За ингээд үзэхлээр дэлхийд ойролцоогоор оюуны амьсгалтай бас нэг хүн ам 1% орчим байд. Гэтэл эн чинь нэгөөс хамаагүй бага болчих жоох байхгүй. Бусад улсын дунджаас бага байна гэдэг бол энэ цус ойртолтын коэффициент дунджаж гарч ирсэн тоо бол бас маргаантай байж болох юм байна гэж та үзэж байгаа юм байна шүү дээ, тий? Тий. Нэгдүгээр хамгийн том шинж тэмдэг нь бол тийм өндөр биш байж тээ. Биднэрт тийм IQ оюуны хөвсөлтөө тийм улсууд Монголд тийм их одоо гамшиг хэмжээнд төрчээд нэг харанг дилдээд байгаа юм. Олон улсын дунджаас доогуур байна. Олон улсын хэмжээ доогуур. Хоёрдугаарт бол удамш хавдрын асуудал байна. Удамш хавдар гэдэг дээр би ерөөс нэг хөхний хавдрыг ярьдаг. Тэр дэлхийн дундаж бол 100,000 47.8 байна. Удамшсан. Одоо энэ хөхний хавдар аахгүй. Хөхний хавдар бол генетикийн шалтгаантай. Тэгэхээр цус ойртох тусам энэ хөхний хавдар ихсэх ёстой. Өөрөөр хэлбэл энэ чинь өөрөө Тэгэхээр индикатор үзүүлэлт болгоод байна шүү дээ, тий? Ахаа. Тэгэхэд 47.8% бол дэлхийн дундаж Монголд 9.5% тав дахин бага байна. За яг Азад бол энэ их бага байдаг юм. За төрүүлчихээ гэдэг. Энэ бас хөхний амьтны дэжлэн гэний удамшдаг. За энэ бол дэлхийд бол 100,000-д 29 байхад Монгол 1.3. Маш бага байхгүй. Гэх мэтлэнгээ. Тэгээд ер нь бол энэ удамшлын хавдрууд манай Монголд айгүй бага байгаад байгаа. А тэгэхээр бид нар бас ингээд нийтээрээ дөрөвдүгээр үеийн цус ойртолтой олцоод аюулын харанд илдээд байгаа нь уу гэдэг асуудал их маш их болж байгаа. Бас иргэлдэж байгаа хөөх. Тэгээ би өөрөө тэрэн дээр иргэлдэж байгаа. Тий. Иймэрхүү нотлохнууд бас их байна л та. Хамгийн энгийн статистик л энэ чинь өөрөө няцах гэдэг штеп. Тийм байна. Тэгэхээр та бид хоёрын яриа ер нь тэр чигтэл эргэжлээ л дээ. Ягаад тэгэхээр надад байгаа энэ баримтчгууд баримтууд дээр тодорхой эрдэмтд тас энийг дурдж олон нийтийн мэдээллийн хэрэгслэр буюу хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр ингээд нийтлэгдсэн тоо баримтууд байна л дээ. Ягаад тэгэхээр энийг одоо хин нэгэн зохиогоод ч юм уу эсвэл одоо санаанаасаа ингээд тоо яриагүй. Тэгэхээр би бол энэ тоо баримт ягаад ийм болчихвоо гэд энийг илүү дэлгэрүүлж ярих болов уу гэсэн таны өнцгөөс ингээд харахлаар тодорхой индикатор үзүүлэлтүүд олон улсын дунджаас маш бага байна. Манай улсын энэ тоо баримтууд яг энэ дөрөвдүгээр үеийн одоо хатус хоорондоо гэрлсэн гэж энэ үзүүлэлтээр гарч байгаа шиг тийм одоо ноцтой түвшинд хүрээгүй маа гэдгийг л ер нь эрдэмтний хувьд та таамаглаж байгаа гэж байна шүү дээ. Тэгвэл ер нь Монгол Улсын их сургуулийн генетик инженерчлэлийн лабораторид яг энэ хүний ДНХ-тэй холбоотойгоор ч юм уу генетик удамшилтай холбоотой судалгаанууд ямар хүрээнд хэр их хийгдэж байна, лабораторийн хүчин чадал юу нэ манай улсын хэмжээнд ямар байна, одоо яг энэ чиглэлээр судалгаа хийх лаборатори мэдээж төвшөнтэй байж таараа хальтай олон улсын 1 2 3 дугаар төвшний лабораториуд гэдэг нь манай улсын энэ лабораторийн хөгжлөс яг энэ талын судалгаа хийхэд ямар төвшөнд байгаа вэ? Тэгэхээр нөгөө юутай гал бас үндсэн сэдвтэйгээ л бас хол өгтэй. Тэгэхээр тэр гэр бүлийн хуулийн асуудал дээр холбогдоод тэр гэрлэгч байгаа хосууд ДНХ-ийн шинжилгээ өгөх ёстой гэсэн юм заалт бол одоо өгж болно гэдэг ч юм уу ингээд орсон байна шүү дээ. 25 оноос хэрэгжих чинь тийм үү энэ бол. За ингээд өгж болно гэхлээр одоогоор хүнийг
одоо хоёр гэр бүл болох ч байгаа хоёр хүнийг ороод ирэнгүүт нь та хоёр цус ойртгож байна. Та хоёр цус хол юм байна. Тэдгээр үе юм байна гэдэг ингээд ДНХ-ийг одоо профайл нь хийгээд шинжилгээ хийгээд илрүүлдэг арга зүй байхгүй. Дэлхийд байхгүй. Тэгэхээр боломжгүй гэж үзэж байгаа юм тий. Тий. Боломжгүй. Тэгэхээр одоо энийг манайх яаж хийх гэж байгаа гэдэг бол их төвтө болчих жоох байхгүй. Дэлхий дээр тийм байхгүй. А дэлхий дээр юу гэвэл генетик каунсл. За генетик каунслын яхаар хоёр хүн ороод ирнэ шүү дээ. Ингээд хоёр хүн ороод ирлээ. Тэгээд ингээд за та хоёр одоо дээшгээд удамчлалын өвчин байсан уу гэхлээ. За удамчлалын өвчин гэж юу юм бэ гэхлээ. Нэг эмч одоо генетикээр мэрэгсэн эмч хүн байхна шүү дээ. За одоо ингээд ийм хөхний хавдар тусч байсан уу? Төрөө улчир хавдар тусч байсан уу? А танаа удамд ингээд их ингээд зулгамж байсан тийм түүхтэй байдгүй те эсвэл бол оюуны омслолтой танаа удамд байгаа мó гэдэг энэ чинь зүгээр ингээд амаараа л асуух нь шүү дээ. За амаараа асуугаа. За тэгээд танаа удам ингээд ямар юм гэдэг дээр нь тэр чинь ерөнхийдөө энэ бол маш чухал энэ амаар ажид энэ анализ хийх энэ удам төрөлд нь шинжилгээ одоо хийж шүү дээ. Энийг бол шинжилгээ л гэж ил оюуны оюун дүгнэлтүүд хийж штэ шинжилгээнүүд хийж. За энэ их чухал. За ингэж яагаад энэ дээр шалтгаалаад ямар нэгэн тийм тодорхой өвчний риск байна уу гэдгийг л үзнэ. Жишээлбэл одоо хөхний авдрууд, цистик фиброз одоо ойлон хат фиброз гэж монголчууд хэлдэг байна. Эсвэл нөө цус тогтохгүй байдаг өвчин тий. Одоо ийг сормсон дамжиж одоо маш их эсвэл бол тэр нөгөө нэг цус багталтай гэж хэлдэг сикл сел анемия гэж хэлдэг нь цусных нь улаан ясны хадуур хэлбэрт болчихдог байхгүй гэхмэчлэнгийн өвчнүүд байсан юм байхгүй энийг тусвал хэд гарах юм бэ энэ чиглэлээр зөвлөгөө өгдөг а таанус тэдэн хувийн магадaltaа ингэж гарах тийм юм байна юм байна а тэрнээс биш а тэрэндээ зориулаад мэдээж баталгаажуулах шинжилгээнүүд авч байна тэр нь бол таарагт өөрөөр хэлэх юм бол ямар нэг өвчнийг онилсан шинжилгээнүүд авч байгаа. Одоо тэгтээ яг сүүлийн үед илүү олон өвчнийг хамруулдаг болсон л доо. Болдог ус. А гэхдээ хүнийг цус ортгож байгаа үгүй гэдгийг одоо баталчдаг. Одоо юу гэдгийг нэг одоо биохими шинжилгээ хийгээд одоо тийм үлээ их гарлаа. Тийм аргалуу шинжлэх ухааны үндэслэл байхгүй болж таарлаа. Тийм байдаг. Тэгэхээр энэ генетик каунслинг гэдэг юм бол байдаг. А энэ бол саяны миний хэлдэг юм зарчмаараа явдаг зүйл байхгүй. Тэр хоёр хүн лабораторид бид хоёр цус ортгож байна уу тий урагсадны хамаарал холбоо байна уу гэд шинжилгээ өгөхөд энийг шинжилж гаргаж ирэх арга зүй бөгөөд онл практикийн юм юу ч байхгүй мэн шинжилгээ ухаанд. За бид тэгж ойлголоо. Юу ч байхгүй байна шүү дээ тий. Аман байдлаар л ердөөсөө асуулга авч ижил үнийг бид нэр зүгээр тодорхой хэмжээнд тодруулах хийх юм нэ тий. Тодорхой өвчний эрсдэл дээр гэж би хэлээд байгаа. Тий өвчний эрсдлүүд дээр. Тэгвэл энэ дээр нэг бас нэг юм аюултай баримт байна. Монголчууд анжи иргэшилд байх үед энэ угийн бичиг гэдэг зүйл хөтлөх нь их багасж байгаад 1925 онд засгийн газрын нууц тогтоолоор угийн овог хэрэглэх угийн бичиг хөтлөхийг бүр мөсөөр хориглосон шийдвэр гарчээ. Одоо бас 99 жил юм. 1925 онд. Гэхдээ бид сүүлийн нэг 90 орчим жил за энэ тоо баримтыг бол 2020 онд нийтлжсэн байна л да. 2019 он 2020 онд ер нь эрдэмтдийн тэн талаар их яриад эхэлчихэ. Тэгэхээр яг 2000 оны үед гэхээр үндсэндээ нэг сүүлийн нэг 75-аас 80 жилийн хугацаанд монголчууд угийн бичиггүй явж ирсэн юм уу? Нийтээрээ гэдэг бас нэг юм ойлголт байна л да. Энтэй та хэр санал нийлэх вэ? Хэрвээ бид 1925 оноос 2000 оны ихэнх үе хүртэлх угийн бичгээ хөтлөөгүй бол таны саяны хилээд байгаа тодруулга авах шаардлагатай аман асуулгуудад хүртэл хариулж чадахгүй хэмжээнд хүрсэн юм биш үү? Та энэ дээр ямар бодолтой байна? Угийн бичгээ хөтлөх хэрэгтэй юу гэвэл та хэрэгтэй. Аниг би дэмжиж чинь. Одоо манайх шийдвэл манайхын чинь ингээд үнэ сууж манай одон бол их том угийн бичгээ 10 жилийн өмнө ингээ гаргаад одоо ингээ хүн нэмэл одоо сиди медиан дээр хөвөлдсөн явж байгаа л да. Миний хувьд бол манайд минь хувьд тийм байна. Аа тэр 25 онд тэр нууц тогтоол гаргаж оргилсан гэдэг бол худлаа гэсэн шүү дээ. Тэр бол худлаа мэдээлэл. Бас энэ мэдээллийг та нцааж байна тийм. Тэр бол худлаа юм гэсэн. Тийм ямар нэг юм байхгүй. Нэг тогтмогт юм байхгүй гэсэн.
тэр угийн бичиг бол 90-д оноос нэлээ ингээд сэргээд ирсэн зүйл баггүй юу. Тэгээд тэр 90-д оноос дарчилд ороод сэргээд айл шил одоо манахч гэдэг юм уу те манахч ямар нэг юу алт уур муур биш шүү дээ. Нилээ олон айлууд ингээд хийгээд эхэлсэн байгаа. Ер нь бол тэр угийн бичиг бол байсан уу байсан, тэр нь бол язгууртнууд алт уургийнхан огтлдог байсан юм лээ. Тэр Баабаргой тэгж хэлж хэлээ л дээ. Баабаргойчууд 20-р зууны томхон түүхч эрдэмтэн юм шүү дээ. Тэгэхээр л нэг хавтгаатай айл болгон угийн бичиг хөтлөд идэггүй язгууртнууд. Алт уург өөрсдөө нотлох гэж. Тэр чинь алт уург олчуд нэлээ юу штэ. Ашигтай одоо шүү дээ. Одоо нийгмийн давуу тал эзлэн шүү дээ, тий. Тэр угийн бичигт орсон байх юм байна. Тий, тэр орсон байх нь, тий. Тэр язгуур ухсаа гаралтай, тийм сурвалжтай байна гэдэг бол нийгэм дэлгэх байр суурийг чухал үүрэг гүйцэтгэх нэ. Тий, яг үү. Тийм учраас язгууртнууд нотлох гэж. Сүүлийн жилүүдэд бас нэг зүйл ярьж байгаа нь бүглүү захтуу газар нутгаар одоо хүн амын нэгтршил багсаж байна. Тэнд амьдарч байгаа тогтмол оршин суугчид их цөөрж байна. За тэрийг дагаад яг одоо нөхөрч хүн насны хүмүүс хоорондоо гэрлэх, их нэртэй болох, нөхөртэй болох гэр бүл зохиох асуудал бас их хэцүү боллоо. Эхнэр олдохгүй байна гэдэг зүйлийг маш олон баримтсэлтэн дээр бас ярьж байна. Тэгэхээр энэ хөдөө орон нутгаар буюу их захтуу газар нутгаар ах дүү нар хоорондоо гэрлэх ч юм уу, төрөл саднаа мэдхгүй байжгаад суух, оюуны хомсдолтой хүүхэд төрүүлэх юм тохиолдол ер нь их хэрэг байна вэ? Сүүлийн үеийн судалгаанууд байдаг уу? Одоо 80-аад оноос нөгөө яг тэр зорилттой бүлгүүд гээд тэр зорилттой бүлгүүд гэдэг нь тэр зах хязгаарын сумдуудаар л явж тэр судалгаа хийсэн байх штэ. Одоо эрүүлэг хамгааллын яамнаас ч гэдэг юм уу, тийм захиалга өгөөд одоо нэг тодорхой олсуудыг томилоод явуулсан байна л да. Тэр бол аргагүй их юм хэмэ да. Одоо хоорондоо цус ойртох үзэгдэлтэнд гарч ийн гэсэн үг. Аргагүй их энд. Манай Монголын соёл нь бол цус ойртыг дэмждэггүй байл л дээ. Өөрөөр хэлэх юм бол одоо ураг төрлүүд шил одоо 1-р үе, 2-р үе гэж ингээд 3-р үе гэдэг ингээд суугчлаар тэр чин хоригддаг. Угаасаа язгуур одоо соёл нь тийм монголчуудын соёл. Тийм баг хоригддаг. Тэгээ монголчууд тэрийг сайн мэддэг нөө яа мэддэг хөөр. Малтай ажилддаг. Мал аж ахуй та учраас тэр цус ойртол гэдэг юм мэддэг. Тэгээ буух мух яадаг чинь тэгээд хол холоос тавьдаг ч юм уу те. Нэг иймэрхүү бас ингэж биологийн мэдлэг сайтай байх нь шүү дээ монголчууд чинь хайрцангуй биологийн мэдлэг сайтай болчихж байгаа байхгүй. Тийм учраас тэрийг дэмждэг. Нөгөө тэр захтуу байгаа юмнууд аргагүй их байгаа гэдгийг мэдчихсэн юм билээ. Мэдчихсэн юм билээ. Тэгээд тэр мэдчихсэн учраас социализм үед илүү тийм сэлгэх нөгөө илгээтийн эзэн мэдсэн бодлогуудыг явуулж байсан. Я сүүлийн үед яг тэр нь явуулах болцсон юм билээ л дээ. Гэхдээ угаасаа энэ бол их төвхтэй байхгүй юу? Чи хүн хаана оршин амьдрахаа өөрөө мэддэг. Бид нар чи 90 онд хүмүүлэг алсан нийгэм сонгоно гэж үндсэн үйлдэл тунхагдсан байхад ямар нэг байдлаар одоо хүний оршин суух газрыг шууд төрөөс менежмент ингээд захиргааны аргаар ч гэдэг юм уу хийхэд их төвхтэй шүү дээ. Эдийн засгийн аргаар бол байж болно л дээ. Тийм байж болно. Тэгэхээр миний сая хэлсэн тэр яг энэ хмата докторийн судалгааны ажлууд гээд байгаа энэ юм дээр бол байнлээ л дээ. Одоо гой алтайд Баян онгорын эсвэл дээр нэг их байна. Баян үлгэд бас нэг байна. За энэ бол Баян үлгэд байгаа нь бол угаасаа Баян үлгэч хоорондоо нөгөө овг овгоороо суудаг штэ. Бас нэг өөрсдийн ёс заншил байна тийм ээ. Ёс заншил. Тэгээ Баян үлгэд бас нэг шинж нь бол юу байгаа юм? Төрөө өлчрхэн хорт авдар улсын дунджаас дөрөвдөх их юм бэл. Тэгэхээр таны нөгөө хэлжсэн үзүүлэлтүүдийн нэг байна шүү дээ, тий? Тийм, Баян үлгэд тэгэхээр яг Монголч улсын дунджтайгаа харьцуулахад өндөр байгаа хөөхгүй. Тэгэхээр тэнд бол цус ойртолт бас
улсын дундчтай харьцуулах. Монгол улсын нэг дундж хийх юм байна шүү дээ. Тэрдээ харьцуулахад өндөр байна л гэж байгаа хэлээд байгаа. За гоалтай энэ Баян-Онгорын энэ урд говийн сумдууд. За дорнод байна. Хүмүүстэн гин газрууд. Тэд дорнодын бас нэг цаа татлын сум шүү дээ халахгүй л. Нөгөө хилээ. Захын сум шүү дээ. Тийм. Эднэр дээр цус ойртолт бол байна гэдэг нь. Угаасаа энийг 80-аад оны үед л энэ чинь яваад баталчаад байна шүү дээ. Аа тэрийг ойлвол менежмент хийчихсэн. Тэгэхдээ чи 10 хон жил амжихгүй л шүү дээ. Төдийлөн үрлэн сайн гараагүй гэж үзчих. Одоо тэр байдал нь хадгалагдаж байна л гэсэн үг. Баггүй юу? Тийм. Овгийн тухайд ер нь одоо ямар нөхцөл байдалтай байна вэ? Одоо 2017 оны судалгаагаар гэх юм бол 649 мянган хүн Боржгон овогтой 39 мянган хүн Монгол овогтой гэсэн тоо ойролцоогоор гарч исэн байна л да. Тэгээд одоо нэг ганц нэг юм нэг сонирхолтой бас сонирхолтой ч гэх юм уу одоо имзэглүүртэй ч гэх юм уу зүйлс сонсогддог нь улсын бүртгэл дээр одоо шинээр бичиг баримтаа авахуд шин төрсөн хүүхд мөхтөө бүртгүүлэхэд тэр ургийн овог гэдэг зүйлийг юу н яаж тогтоод юм бэ? Зарим хүмүүс овог нэрээ сольж байгаатай адилхан ургийн овгоо хүртэл солиулсан гэдэг тохиолдол сонсогдоод байдаг шүү дээ. Тэгэхээр юм тийм байх боломжтой юм уу? Юу н яаж энэ одоо зэрднүүд, боржгон, монгол их тухч, тухтан гэх мэтчлийн овгуудыг мэдэж тогтоож байгаа юм бэ? За боржгонууд бол мэдээж хоорондоо сууж болно. Ямар ч асуудалгүй. Нэгдүгээр бол тэрийг хэлье. Цус ойрлтог л бид тэ өндсөн сэдвтэйгэл холгой хэрэгтэй шүү дээ. Яг гэвэл би өсөө хэлсэн монголчууд угаасаа цус ойрлтыг энэ соёлын хаалттай тий. Одоо соёлын хаалт гэж хэлээ л да. Тийм байдаг учраас энийг бол их сайн судалж хагаад. Тэр боржгонууд бол одоо энийг энэ Төв аймаг тий. Ингээд хинтий тэгээд энэ урагшаага дундгой дорногой гэдэг ингээд энэ эсгүүд чинь ингээд өөрсдөө боржгон гэдэг юм байлаа шүү дээ. Боржгоныхоо баг цөм боржгон. Тэгэхээр боржгон чинь дотроос олон юм байлээ л дээ. Тийм байна. Тэгэхээр мэдээж ерөнхийдөө нэг овгийн улсууд бол генетикийн хувьд арай нэг төстэй байх ойлгомжтой. Монголчууд бас хоорондоо төч бид нар чинь ингээд ерөнхийд нь монгол хүн бол нэг ерөнхий нэг хятад хүнээс өөр шүү дээ. Монголчууд нийтээрээ бас нэг тийм хэм шинж байна. Онцгой. Гэтэл тэр онцгой хэм шинж дээр ахаад нэг тийм дид нэг хэм шинж нэг овгийнханд бол ижил байгаа. За энэ юг харуулж байгаа гэхээр ижил гентэй л байгаа гэсэн үг. А тэгэхээр мэдээж огт сууж болохгүй юм гэсэн үг биш. Сууж болно. А тэрийгээ сая удан төрлөөр харьцуулах хэрэгтэй. А ер нь л яг хуу бүр найдвартай дэрх юм уу та. Одоо баруун нутгийнханд та зүүнээс, зүүнийхэн баруунаас тэ ингээд цос ойлтжээвэл гэвэл тэ тий. Одоо гинтэр овсынхан бол одоо энэ Скватраас, аа Скватрын говалтайгаас гэдэг юм уу тий. Энэ дорндынхан бол одоо юу гэдэг чинь завхан гээл ингээл. Энэ хол хол байвал чи удам нөгөө юу н овгийн овг эднэр нь аль тогцох нь арай статистикээр баг оо магадлал нь баг. Тэгээд ер нь нэг найдвартай хүмүүс дээр илүүдээр л тээ. Тэд ярил тээ. Та түрүүн хэлсэн тодорхой бас нэг одоо өвчний үзүүлэлтүүд байдаг одоо өвчний онш дээр хүртэл тодруулаг асуултуудыг асуудаг гэдгийг хэлсэн тий. Яг зөнгөлөн тохиолддог одоо ургийн гажиг гэх юм уу өвчлүүд гэх юм уу одоо оюун ухааны хомсдлууд ямар өвчлүүд хамгийн гол тохиолддог юм бэ? Аа гол зүйл бол оюун ухааны хомсдол байгаа. За IQ-н 70-аас доош. За манай Монголд бол 50-аас 70, 35-аас 50, аа тэгээ 35-аас доош гэд англичд хэл юм байл. 3 хуваад юм байл л дээ. Оюун ухааны хомсдолтой дотроо 3 хуваад юм байл. Тий, 3 хуваад юм байл. Хөнгөн хомсдолтой хүн дэвтэр хүндгээд ийм гороо ингэжтэл юм байлээ л дээ. Тэгэд энэ зүйл бол байгаа. За хоёрдугаарт бол тэр рецессив байхдаа илэрдэггүй. Гомозигот байхдаа илэрдэг янз бүрийн өвчнүүд. Эсвэл одоо цистик фиброз одоо цус хадуур хэлбэрийн
аним цус багталт хэмжлэнгээ энэ рецессив өвчнүүд идэр байгаад байгаа. За тэгээд хүүхэд гажигтай төрөх магадлал ихтэй. Хүүхэд гажигтай төрөх магадлал бол ойролцоогоор 4.5 болчихж байгаа. 2 төрсөн ах дүүнэрийн хүүхдүүд одоо үеэлүүд гэж хэлдэг шүү дээ. Cousin marriage гэж хэлж байгаа юм лэр. Тэр үеэлүүд хоорондоо суучвал %4.5% одоо гажигтай хөх төрөх магадлалтай бол юм байлээ. Тэгээ 5 орчим өвч юм уу тийм байх. За тэгээд нөгөө хавдрууд боломжлын хавдрууд орж ирж байна. За иймэрхүү зүйлүүд бол байна л та. Яг хөө зүн сувын мов ингээд юун дээр бол их өөр ойлголт шүү. Амтан дээр. Шийдэл амтан дээр бол үржлийн зүн сувын өмч гэдэг юм уу. Тэ чи нөгөө ментал оюуханы хомслыг чи хэмжиж чадахгүй болчихсон шүү. Амтан дээр шиг түүхтэй. Тэнгүүт одоо үржих зүн сувын. За нөгөө үрд удмаа ингээд гаргаад ирэнгүүт нь тэрнийг ингээд халамжлаад хоолмоо сүүгээ хөвлөх халамжлах те энэ инстинкт тэгэх шалгуур олгож тавьдаг л та. Тэгээ энэ шинжилгээ явах чухал байна. Та түр удамчлалын хавдрууд гэж ярьлаа. За тэрэнд бол таны дурдсанаар хүхний хор тавдар болон төрөв булчирхийн хор тавдрыг бодлоод авч үзэх нь. Тэрнээс өөрөөр ер нь удамших боломжтой хавдрын өвчлүүд юу байна вэ? Ретинобластом гэдэг бас бидний хавдрыг удамшдаг. Яг удамшлын бүр яг тодорхой удамшдаг. Маш яг энэ гэнд байвал ингээл одоо энэ мутац байвал одоо хавдар туснаа гэсэн юм. Нэг хавдрууд байна штэ. Ер нь бол удам дагаад илрээд байгаа. Гэхдээ заримдаа тэр ген байна, заримдаа гээч нэг юм олон генүүдийн харилцан үйлчлэл дундаас илэрчдэг өвчнүүд их бий. Шинэ хотоодны хавдар. Хотоодны хавдар бол хит хитэн генүүд тий. Бараг 30 гаруй генүүд тий. Юу байдаг вэ хөөхгүй? Байна. За тэгээд шизофрен байна. За тэгээд хавдар гэсэн шүү дээ тий. Өөр ер нь энэ нөгөө энэ аденоми энэ карциномууд бол бүгдээрээ одоо аденом гэдэг нь ойр учрах хотоод за тэгээд энэ гидс тий энэ юмуд багхгүй хавдрууд бол удамшлын хавдрууд удамшлын хавдрууд та сая хэллээ шизофрения гэдэг өвчин дээр бас их анхаарал татлаа. Шизофрени өвчнөр өвдөхөд одоо тэр дааврын зохицуулгууд алдагдсан ч юм уу ямар нэгэн гүн цочрол авсан ч юм уу тий тэр нөхцөл байдлуудаас шизофрени өвчин үүсдэг юм уу таны саяны хэлдгээр энэ гений өөрчлөлт буюу тэ тодорхой ингээ мутацд орсон тэр хромосомуудаас үүсэлтэй шизофрениэр өвддөг юм уу? Энэ бас их сонирхолтой ойлголт байна шүү. Эсвэл аль алинных нь шалтгаант бас байдаг уу? Ерөн зөө. Яг одоо би сая хэллээ шүү дээ. Тодорхой яг удамшлын өвчин гэх юм бол тэр орчноос шалтгаалахгүй. Ерөөсөө тэр генээс шалтгаалж байгаа. Шизофрени бол ер нь маш тодорхой орчноос шалтгаалдаггүй. Удам дагаад байгаа. Гэхдээ нэг гэм биш. Одоо 100 гаруй генүүд нэг чинь. Тэгэхээр тэр 100 гаруй генүүдийн хоорондын харилцан үйлчлэл байна гэж. Яг одоо нөгөө биоинформатик ч өгч байгаа энэ цаагаас гаргаж ирээд байна л та. Тэгэд эрэхтэй үнд илүү тусч байна. А тэгээ аам шизофрений өвчтэй байх юм бол хүн шизофрений өвчтэй байх. Ер нь 50% гэрх мэтлэнг. Тэгээд эн чинь өөрө нас арах тус ингээд баг гаргаж ирнэ. А тэгэхээр орчноос төдийлөн шалтгаалахгүй шизофрен дээр бол яг хөө бие энд чиглэл яг судалсан эрдэмтэн бол биш зүгээр яг генетик шинжээр зүгээр харж байхад бол үнэхээр тэр нөхцөл генетик нөхцөл байгаа тохиолдол ямар ч арга байхгүй л гардаг юм л. Тийм ч учраас бас гэр бүлийн тухайн хуулийн дээр тодорхой зааж өгсөн байдаг юм байна л да. Жишээ нь гэр бүлийн тухайн хуулийн 9-р зүйл дээр гэрлэгд хашлах шалтгаан дотор тодорхой заалтууд байна л да.
жишээ нь одоо төрөл сатангийн хүмүүс хоорондоо гэрлэх их н харшлаган байна. Үрчлэгч үрчлүүлэгч хоёр хоорондоо гэрлэх, за эсвэл одоо гэрлэгчний хий нэг нь эсвэл хоёулаа удамшиг хандлагатай сэтгцийн архаг өвчтэй болно. Бас харш шалтгаан болоод буюу хориглох одоо шалтгаан болоод явчих юм байна. Одоо хоёр шизофренттэй хүн бол сууж болохгүй л ахна шүү дээ. Тэгэхээр яг нь нэг талдаа хувьчлаад тодорхой үндслүүдээр гаргаад ирж байгаа боловч хуулийн хэрэгжил юу нэр байдаг гэж та дүгнэх вэ эрдэмтний хувьд? Яг нь наач юу хэрэг том асуулт байна л да. Би тэр сэтгцийн өвчтэй болсоо гэрүүл болох эрхгүй мөрхгүй гэдгийг бол ер нь дэмжиж байна. Яг л тэр дараа нөх хүүхдийн асуулт яригдчих. Хүүхдийн хувьд яг асуулт яригдчих учраас. Тийм. Ер нь бол тэр чинь өөрөө тусдаа асуудал болчихж байгаа юм л да. Нөгөө цус ортолтыг лабораторид очиж шинжилж байгаа, тэгээ зөвшөөрөл олгоод байдаг нэг тийм систем бүрдүүлнэ гэдгээсээ шал өөр асуудал. Энэ чинь өөрөө илүү нөгөө нийгмийн асуудал болчиход байгаа байхгүй юу? Гэтэл саяны шизофрени бол энэ асуудал чинь эрүүл мэндийн асуудал болчихно. Тэгэхээр энэ цус ортол гэдгийг өөрөө бид нэр маш өргөн үрэнд бас авч үзэх хэрэгтэй байгаа юм л да. Нийгмийн асуудал гэдгийг шүүл манад би нөгөө энэ чинь дэмждэг соёл манад байхгүй учраас энэ ч гамшиг болчихог байхаа гэд нэг үнсэл гаргаж ирсэн шүү дээ. Шүүл одоо би нэг юм юу барьж бас шишээлбэл тийм соёл байдаг юм байна л да. За. Одоо хуулиар хаадаггүй гэсэн. Шүүл Америк нэгдсэн улсад мууч мууч нь өөр үүдэг юм байна. За тэгээд шишээлбэл Америк нэгдсэн улсад байгаа тэр мууч мууч өөр байгаа тэр дагаж мөрдөж байгаа хуйлууд бас ялгаатай байна шүү дээ. 20 эдэн 26 ч үдээ 24 юу болвол мужид мужид бол тэр юг хоригдсан байдгийн байна одоо нэгдүгээр үе үеилүүд одоо ах дүүнэрийн хөгтөлсөн шүү дээ. Эднэр бол суухыг хоригдсан байна гэж байна. А гэтэл нэлээ олон юмуд бол огт хориглоогүй. Жишээл одоо Техсас, Невада, Сорт, Норт Дакота гэх мэтлэнгийн улсууд хориглоо. Хоригдсан. Маш хүчтэй хоригдсан. Бүр одоо хэрэв тэрх юм бол шүүхээр ял авна гэсэн үг. Одоо шийтгүүлнэ. Гэтэл зарим улсууд болохоор нэг дундуур хоригдсан. Тэр нь бол ял авахгүй, шийтгүүлэхгүй, гэхдээ хоригдсан. Зарим нь зөвхөн чөлөөтэй. Тэс Калифорни ч гэдэг юм уу те эдгэр бол бас чөлөөтэй байгаа байхгүй. Гэх мэтлэнгийн янз бүр. За тэрний юунаас шалтгаалдсан гэхэлээр ер нь тэр нэг түүх шилэн нэр хожим үеийн гигантнуудын шашны урсгал энэ төргээд байдаг штеп христийн юунд. Тэд нар ч өөрөө дотроо ингээд суудаг юм байна. Америкт. Тим одоо групп калаанууд байна штеп. А тэгэлэр тэр мууч бол оо ямар мууч байх вэ? Мормончуудтай чинь ямар мууч гэдэг үлээд. Тэр мууч одоо Солтлык ситигээд хотмоттой шүү дээ. Тэр тэд нар бол ингээд ямар нэгэн тийм хуулийн асуудал байхгүй бүр тэр бол чөлөөтэй. Арабууд ингээд би харахад арабуудад маш хүндэр үүдэг байхгүй. Тэр нь яаж юм ихлээр ерөнхийдөө нэг нийгмийн иерарх тогтолцоо байна. Одоо юу гэдэг чинь зэрэг дэвтэй. Зэрэг дэвтэй тийм. Тэгэхээр тэр нь холилдохгүй тулд одоо гарал угсаагаар сонгож суудаг гэсэн үг үү? Тий. Аха. Одоо юу хөвдө одоо нэг баяа гэрүүл байгаад байгаа байхгүй юу? Арабууд ч одоо баян баян ингээ нэг юм. Тэр чинь тэр хөрөнгө мөнгө хадгалах нэг стратеги болж байна. Тий, арга нь хөрөнгө мөнгө хадгалах одоо юу гэдэг чинь ингээд ингээ байж зүгээр. Юу ч мэдэхгүй нэг шалтан. Банд орж ирээд хамаг хөрөнгөнд туулын гол юм гэсэн зэрэг тамирын гол юм гэсэн 7 шахам авсан хөрөнгө юм байна. Үрээ ажиллаа. Гэдэг ч юм уу нэг тийм асуудлууд одоо амьдрал байдаг шүү дээ. Одоо тийм юмнаас хамгаалсан юм соёлын юм байдаг юм байна л да. Тийм. Тэгээд тэр арабууд одоо сүүл Бахрейн дэс шүү би нэг судалгаа сая харлаа. Тэгсэн чи 2008 онд 14,234 хүүхэд төрсөн юм байна. Бахрейнд тэрний 10.9% нь 1-р үеийн үеилүүд гинэ.
10.9 гэж айгүй өндөр байгаа байхгүй. Тэгээ ер нь бол intrafamilial marriage гэдэг одоо энэ дотор гэр бүл дотор гэрлэх тэгвэл 20-50% баг гэсэн байна. Бас асар өндөр байгааз. Тийм байна. Асар өндөр. Гэр бүл дотороо гэрлэх хувь нь 50 орчим хувь төгс. 50 хүртэл гэж үзэж байгаа байхгүй. Яг энэ дээр нөгөө inbreeding coefficient чинь гаргаагүй л тээ. Энд төр чинь ер нь inbreeding coefficient-ийг уус үндсээр гаргаагүй. А нийт тийм судалгаа байхгүй гэж би хэлсэн шүү дээ. А нийт зүгээр гэрлэлт хідэн ширхэг бүртгэж байна. Тэрний хідэн хувь нь энэ гэрүүл дотор гэрлээд байгаа гэдэг нь бас энэ чинь нөгөө нэг. За гэхдээ энэ бол зөвхөн таны төрөний хэлдэг аман асуудлага байдлаар л ил гарсан тоо баримтууд 50% байна гэдэг юм. Тэгээ энийг inbreeding өндөр гэдгээ одоо олон улс ерөөсөл энийг л inbreeding баримтууд гэж явдаг юм байлаа л дээ. Тэгэхээр ер нь бүхэл одоо их сурвалжууд баримтуудын тулгуурлан гол зүйлт нь яг энэ таны төрөний хэлсэн аман байдлаар асуух асуумжууд бүгдлүүлэх зарчмаар л ер нь судалгаануудыг л гаргаж ирч байгаа юм тийм ээ. Тий, яг үнэ. Яг үнэ. Тэгэхээр бас төрөний хойлоо ярилцлагын эхэнд дурдсан тоо баримтуудаас эргэлзээтэй байх бололцоотой юм байна. За, гэхдээ яг уу энэ бол бас нэг үнцэг явж байна тийм ээ. Шууд одоо ницаагаад ч юм уу шууд ирс үүсгэж бас болохгүй байх. Гэхдээ тодорхой хэмжээний бас нэг зөрүүтэй байдлууд ч юм уу өөр өөр ойлголтуудаас гарч ирэх боломжтой гэж үзэж байна. Магадгүй эрдэмтд толгоны бас нэг барьж авдаг ч юм уу одоо тийм ээ их сурулжаа болгодог ч юм уу эсвэл тийм арга хэрэгслүүд ч юм уу тийм өөрөөр одоо техникээр бас явж ийж магадгүй юм байна. За, энэ дээр бас нэг зүйл сонирхолтой санагдчих байна. Цус ойртолтын одоо хувь хэмжээ өндөр байх тусам царай зүс болон тэр биеийн хувьд их давжаардаг жижигхэн болдог бие бэлдрийн хөгжил муутай байдаг царай зүс муутай байдаг гэдэг ер нь яриа явдаг штэ. За, түрүүн бол хоёлаа яг оюу ухааны хомсдлын талаар ярьсан учраас би одоо үзмжийн талаар яриад байл та бие бэлдрийн хөгжлийн хувьд. Тэгэхээр үнэхээр тэгж давжаардаг жижигэрдэг бие бэлдрийн хувьд тийм хүний хувьд оо? Тийм, хүний хувьд. Хүний хувьд үгүй бах. Тий. Судлаачийн хувьд та тэгж үзэж байна уу? Тий. Хүний хувьд бол үгүй бах. Цус оролцоос амьтан дээр яригдэн шүү дээ. Ер нь бол энэ цус ойртолт тийг их ярддаг зүйл чинь өөрө хөдөө очих байхгүй юу? Одоо сүргийн цус ойртол гэж их ярддаг байхгүй юу? Тий. А тэрэн дээр ямар нэгэн ашиг шимийг их ярддаг. Тэр энэ цус ойртолцсон тохиолдолд тухайн ашиг шим бол их буурах одоо үржил орох байдал нь муудах гэдэг юм уу. Ийм зүйлүүд их ярддаг байхгүй юу? Тий. Тэгээд эн чинь өөрө байгаль дээр одоо байхгүй. Тэгээд байгаль дээр цус ойртсон тохиолдол юу гэдэг юм хэвэл одоо гений дрифт гэж хэлдэг юм. Ингээд гинтд их агүй их өсвөлэн болдог ч юм уу тий. Эсвэл маш их цод болоод ингээд хяарлаа штэ нэг. Тэгээд хяар тэр хяарна гэдэг чинь ихэнх нь өхнө гэсэн үг. Цөөхөн хэдэн организм амьд үлдээд тэгээд хоорондоо ингээд үржиж эхлэх юм бол эн чинь өөрөө цус ойртолт гэж яригдчих эхэлж байгаа байхгүй. Аа, ийм цус ойртолт. А ингээд ямар нэгэн шинж тэмдэг гинт гинт ингээд амгаалаа гараад ирдэг. Одоо шийдэл одоо нэг альбино гэдэг юм байна. Цав цагаа нэг юм амтэн байдаг мэд хүлээ тэг. Нэг юм одоо цагаан альбино хүмүүс ч гэж байдаг үстэ тий. Цагаан сормостой, цагаан үстэй тийм ээ. Байдаг. Тэр чинь цус ойртчихж байгаа юм л та. Альбино бол тэр амтэн дээрээс альбино байж бол. Тэр гинт тиймийнхүү тиймхүү шийдвэр ихсээд ирдэг. А гэхдээ эн чинь нөгөө байгалийн шалгарлаар яванда ахаал нөгөө шахан штэ. Байгаль ч нөөр тийм гайхамшигтай зүйл аа. Байгалийн шалгарлын байнга доор. А хүний хувьд бол бид нар идэгэж ярихаас жоохон боломжтой хэрэгтэй. Тэр нийгмийн асуудал. Тэгэхээр хүнийг цус ойртолсон гэдэг дээр тодорхой яг өвчнүүдийг л бид нар ярихгүй бол хит энэ ойлголтыг өргөн өрөөнд ярих нь гэдэг чинь өөрөө ялгуулсан ялгуулсан гэдэг тийм. Яванда тэгээд бүр аюултай аюултай юмуд үзэл барилтал болчлаас их гитлэри одоо үзэл чинь. Одоо энэ гэр бүлийн ариун цэврийн хууль гэдэг нь 1936 онд баталсан байхгүй. Гэр бүлийн ариун цэвэр гэдэг чинь одоо юу гэсэн үг вэ? Тэр нөгөө юуг нь яриад байгаа биш байхгүй. Тэр гитлэри хараа бол тэр нөгөө хог шороомор тэр нөгөө биш байхгүй юу? Тэр нь болохоор нөгөө цэвэр айрын үндэстэн энэ төр гэдгийг асуудал яригдчих эхэлж байгаа байхгүй.
Тий. Үндэсний үзэл бас цааны шингэсэн байгаад байна, тийм ээ. Тийм байсан. Тэгээ тэрэн дээр би их акцент өгч энийг эсэргүүцчихсэн л та 22-нд тэр асуулт. Бид нар өөрөөсөө л ингэж бодох хэрэгтэй. Энэ өөрө хитрхий тэгм цус ойрлох гэдэг малгайн доор хитрхий тэр лабораторж болох. Хитрхий стандартч болох. Хатуу чиг баримжаа тогтоох. Тогтоох эн чинь өөрө боломжгүй нэг гэдэг. Хэрэв ингэж хэлэх юм бол гажууд энэ өөрө Монго айгуу том асуудал үүсэх байхгүй. Тэгээ энэ өөрө нийгмийн асуудал гэдэг бодох хэрэгтэй. Тэртээ дэргүй энэ цус ойрлолтыг дэмждэг бүр соёлтой улс маш олон хідэн 100 сая бүхэл Араб ертөнц байна тий. Байдгийн байна. Тэгээ ингээд яваад байдгийн байна. Одоо эдрийг яг ярихтаа болвол энэ тодорхой өвчнүүд дээр л ингэж ярдгийн байна тий. А гэтэл бид нар өөрсдөө ингэ доош нь идэх маягтай 98% цус ойртцсон. Маш өндөр тоонууд гаргаж ирээл ярддаг. 0.065 гэдэг. Би 0.165 биш 0.065 шүү тий. 0.065 коэффициент гаргаад дунджаар 4 гэдэг чинь ерөөсөө л 1-р үе чинь тэр хүн өөрөө 2-р үе чинь хүүхэд нь 3-р үе чинь аччээ 4-р үе аччээ энэ зэр. Тэгэхээр дунджаар 4-р үе ихлээр чинь тэрнээс нааш айгүй олон улсууд аччээ. Бүр тэгээд бараг 10-аад хувь нь бол өөрсдөө ингэж яаж юм гэсэн үг шүү дээ. Тэр үнсэндээ боломжгүй л гэж байгаа юм байна тийм ээ. Тий. Тэгэхээр бид нар өөрсдөө яг таашны их хэрэггүй баг. Бид нар тэгт бол Азийн тэг гоё beautiful nation гэдэг шүү дээ. Бид нар бол Азийн бас л гоё л арт түмэн гэж бий бол боддгийн шүү дээ. Бас илгэмсэгээ тийм харгас биш үр зөөлөн сэтгэлтэй. Эзэн том эзэнт хүрэн байгуулж явсан. Дараа нь тэгээ тус гардагтнал олж авсан. Одоо энэ оюун ухааны тэмцээн юмсан Монгол хүмүүс очиход төрүүлээлэн тийм үү. Их мэтлэнгийн тэгэхээр бол бид цус ойртолтын одоо яг хүрээнд ярих юм бол тийм дор төвшөнд очиагүй л гэж тайлх гээд байна тийм ээ. Судлаачийн байр суурь. Тий. Тэгэж бид нар сайн нэг юм судлаа хийсэн шнээр. Манал аортоор нөгөө интерлейк 28B гэдэг нэг ген байдаг. Тэр ген болохоор бас Африкийн дэх байдаг аллел гэж байдаг. Одоо нэг гений нэг хувилбар واخгүй аллел гэдэг нь. Тухайн гений нэг хувилбар л гэж. Европод их байдаг, Азиод их байдаг гэд. Тэгээд бид нэр тэр гений хувилбарыг нэг хүмүүсүүд дээр ингээд судалсан. Тэгээд баг нийтдээ 200-200 гэд нэг 500 орчим үндэ судлахад манах ер нь Аз, Европ хоёрын дунд хойлмог. Яг л тэр гэн юу ч 7.1 хэд байгаад байгаа байхгүй. Тэр Европт байдаг хоёр нь Монголд 7.1. А гэтэл Азад 2 байдаг. Одоо Хятад, Япон, Солонгос гэдэг нь шүү дээ. Зүүн Аз манай энийг тойноодод 2 байдаг. Манад тэр нэлээд өндөр. А тэгтээ яг Европт 15% гэж байна. Тэр генийн давтамж, одоо аллелийн тал давтамж тийм байна. Энэ юу харуулж байгаа нь ихээр магадгүй монголчууд үгүй тийм хойлмог. Одоо бас их цус солилдсон байж та бид нар чинь. Одоо цус ойрдох биш. Цус солилдсон гэдэг нь солилдчиход байж та бид нар чинь. Тийм бас нэг зүйл байдаг шүү дээ. Одоо яг уу одоо таны төрөний хэлсэн одоо цэвэр айрын үндэстэн гэдгээр адилхан юм. Үндэсний юм хатуу бөгөөд юм аюултай үзэл дэлгэрэх аюул байна. Энийг бас хамаагүй их одоо том үрээнд авч үзээд ингээд асуудлыг гэсэн хит ингээд туйлшруулж болохгүй байна гэж таарилж штэ. Яг тэрнтэй адилхан одоо бас юм мэрсэр юм нийгмийн маргаанууд хилцүүлүүд явж штэ. Монгол цус, Монгол үндэстэн, цэвэр Монгол цус гэж. Тэгэхээр энэ цусны тухайд яг цэвэр Монгол цус гэж байх юм уу гээ. За би яг энийг танаас л асуумаар байна. Ягаад гэхээр одоо Монгол улсын их сургуулийн генетик инженерчлийн лабораторийн эрхлэгч доктор судлаач хүн ирсэн байгаа учраас яг энэ Монгол цус гэж байдаг юм уу? Цус гэдэг нь Монголын ген гэж хүмүүсүүд ойлгож ярьж байгаа бах. Аа тэгэхээр би бас тэрэн дээр нэг хайхтар мушигмааргүй л байна л та. Тэгэхээр яг уу монголчуудад түгээмэл байдаг. Хоромсоон би оо хүн чинь 46 хоромсоонтой шүү дээ тий. Тэгэхээр энэ 46 хоромсоон монголчуудын одоо бүх 3 сая
3.5 сая хүмүүсүүдийн 46 оромсоогоо 3.5 саяга 46-аар үржүүлээд одоо Монголд чинь 40 тооны хоромсоо Монголд байна гэсэн үг тийм хоромсоо. Тэгэхээр энд хоромсоонд нийтлэг байдаг юм хоромсоод монголчуудад их байдаг тийм хоромсоо байгаа. Байгаа. Аа тэр нь одоо тийм давууч бусдаас тийм давуу болох зүйл биш, дорд болох зүйл биш. Тэр Монгол цус гэдгийг би зөв тэр хоромсоомыг л ойлгож байгаа юм. А тэгэхээр тийм зүйл би. Яг л би сая хэлсэн шүү дээ. Бид нар чинь ингээд нэг өөрийн гэсэн нэг шинжтэй шүү дээ. Нийтлэг зам бай, царай төрх бид нар шинжтэй. Тэгэхээр тийм би. А тэгвэл их тийм даруухан байдлаар бид нар тэнд дээр байх хэрэгтэй. Тэгэхгүй нэг бол яг бүгдээр ингээд 98% цус ортсон хамшиг боллоо. Нэг бол бүгдээр хожаагийн хэрхийс боллоо гэхдээ ялгарлан гадуурхаа расист үзлэд гаргаал те. Ийм хачаачин юм бол байж болохгүй те. Тулширч болохгүй байхаана. Болохгүй. А бидэрт онцлог би. А тэр онцлог яг шинжлэх ухааны төвшөнд бид нар судална. А тэгээд тийм учраас л бид нэр одоо зарим талаар өвчин тосох, зарим нэг өвчин тосох магадлал бидэрт бага байдаг. Аа гэтэл зарим нэг өвчин тосох магадлал бас их. Жишээлбэл одоо нэг илэгний өвчин тосох гэдэг юм уу те ингээд юм агтлууд монголчуудад бас жоох их байх шиг байна. Тэгээд янз бүр. Аа гэтэл одоо бид нэр одоо хэлсэн тэр хөхний хавдарч гэдэг юм уу те. Одоо энэ жишээлбэл простат канцер бидрийг тосох магадлал бага байна шүү дээ. Төрүүлж байгаа. Тийм байна. Энэ бидний онцлог байгаа, онцлог бол бид нэ үндэстэн болгоомжтой байдаг зүйл юм. Уус болгоомжтой байдаг. Нийтлэг. Нийтлэг. Та сая расист үзлэгээ хэлсэн чинь бас надад нэг ингэдэг асуулт орж ирж байна л да. За, нэг юм үзэл байна аа. Ир хүн гадаад их нэртэй суух, гадаад улс орноос их нэр авах, үр хөвгт төрүүлэх бол генээ сайжруулж байна, селекц хийж байна. Сэлгээ хийж байна. Тэр одоо утмаа сайжруулж байна гэж үзээд нөгөө талдаа Монгол эмэгтэй хүмүүс гадны хүмүүстэй суухлээр ураг утмаа бохирдууллаа. Тэ гих мэдчлэн ийм үзэл баримтлал яваад байна. Энэ хэзээ нээсээ байж ирсэн одоо ч байгаа. Энийг хэвлэл мэдээллийн хэрэгслэр сошиал сүлжээнд чөлөөтэй илэрхийлдэг хэсэг бүлэг хүмүүс ч байна. Тэгэхээр эн дээр та яг судлаачийн хувьд, эрдэмтний хувьд ямар дүгнэлт хөө? Энэ эрэгтэй эмэгтэй гэхээр бараг гендрийн асуудал гараад байгаа мó эсвэл үнэхээр эрэгтэй хүн холоос их нэртэй болоод удмаа сайжраад эмэгтэй хүн холоос нөхөртэй болчихороо өөр удмаа худалдсан явдал очиад байгаа мó тий? Энэ бас нэг юм нэг ойлголтын зөрүүнүүд байна аа нийгэмд. За эрэгтэй хүнд гадаад ихнэр авал сайхан болоод эмэгтэй хүн гадаад нөхөртэй суувал муухай болчихдаг юм гэж л байхгүй. Тийм байхгүй. Аа. Яг энэнийг зүгээр ойлгож болох юм. Одоо зөвөр их юм да. Нэг жижиг үндэстэн 600 сая байсан шүү дээ. Эдгэр чинь нэг баг тэгээ нэг 50 оны үед нэг сая мөр ил. Тэгэхээр энэ жижиг үндэстэнтэй эмэгтэйчүүдийн хармлаад байгаа инстинкт гэх юм уу та. Тиймэрхүү юм байдаг юм шиг байна лээ. Яг тэр нөхөр ассист гэх нь хаашаа яг энэ нэг боловсролын төвшин тэгээд ингээд улам л ингээд сайжрах тусам ийм үзэл баг болтгол та. Тэгэхээр цаашдаа ингээд би энэ байдал улам багасах бах. Яг л тэр улам л боловсрол муутахгүй байх л та. Улбал илүү хүн ингээд боловсролын төвшин сайжраад байх хэлэр а тийм явцсан харамлсан хүүхэд чинь нэг тийм байдаг шүү дээ. Ямаа ингээд харамлаа л. Аминчхан хувь ачаасан ч гэдэг юм уу. Хүүхэд тийм байгаад явандаа ингээд ууж ингээд өгөөмөр болд. Хүн чинь насан туршээр тийм болд. Яг манай Монгол үндэстний ариншин бас жоохон тийм хүүхэд чиг үежиж магадгүй. Яс тэгж одоо тэгээ яванда тэгээ хэрсүүжээ яагаад хөгжөөд те ингээд ирэхлээр энэ асуудал багасах байх л та. За ойлголоо. Тэгээ та бид хоёр одоо 54 минут ярилцсан байна. Бас их
сонирхолтой өнцгүүд буюу урд нь одоо октоороор төсөөлж явж исэн үзүүлэлт дэлгшлүүдийг таас бидэнд их тодорхой хангийн үгээр тайлбарлаж хэлж өглөө. Гэхдээ энэ ойлголт бол бас их маргаан дагуулсан бөгөөд 100% ч гэсэн одоо зарим нэг зүйлс тодорхойгүй байгаагийн үндсэн дээр тоо баримтуудыг олон нийтэд яриад байсан байна гэж ойлголоо таны байр сууринаас. Тэгээ өөр бидэнд одоо асуугаагүй үлдсэн, зайлшгүй хэлэх шаардлагатай зүйлс танд байна уу? Тэгэхээр бид нар бол цаашдаа Монгол улс их айтайхан ингээ хөгжөөд ингээд явах ах гэ би өөдрөх бодолтол байна л та. Тэгээ яг хуу цаг зуурын янз бүрийн асуудлууд гарч байгаа ч гэсэн тэг би бол Монгол хүн их тийм сайхан гэх юм да. Одоо бахархаж Монгол хүн монголчууд дотор байгаа да их баяртай энэ жаргалтай ингээд амьдарч байна. Энэ чинь бидний л эцэг өвгдөөс ирсэн юм. Нотог шүү дээ. Тэгээ энэ нотог ч нь өөрөө хүн ам цөөтэй. Энийг энэ цөөхөн монголчууд ч ингээд өвлүүлж ирсэн. Нэг нэгэндээ бид нэр одоо идэлмсэг байх хэрэгтэй. Одоо ингээд бид нар ч ах дүүнэр шүү дээ. Монгол бүх 3.5 сая хүн бид нар л ах дүүнэр багхгүй юу? Тэгээ нэг гадаад мадад явж байгаа л монголчууд хоорондоо их илгэмсэг болчихдгийг штэ. Энд дээрэл машин барайл хоорондоо уралдаа. Багаас шир нь бол илгэмсэг болчихдг. Тэгэхээр бид нар бол ийм цөөхөн тэгсэн мөртлөө аягүй их баялаг түүхтэй. Маш их баялаг түүхтэй. Тэгээд энэ дэлхийн түүхэнд их нөлөөлсөн юм хийж чаддаг байсан. Тэгээд манай энэ хаадууд чинь их том том ингэж асуудлыг өргөн хардаг. Тэгээд их сайхан 8 одоо энэ торгоны зам юм уу чи эзэмшээ эндээс татвар авъя худалдаа 8 хий гэд байгаадаг шүү дээ. Тэгээд бид тэгж хэлчихсэн биз дээ. Тэгээд их баялаг цуглуулсан. Анхны мөнгөн дэвсгэрт нь бизнесийн замын сүлжээ мүлжээ ч одоо тийм ээ үүсэл гарланаас тодорхой байна шүү дээ. Тийм дээ шашин машинаар бид нар чинь их ялгарлан гадархдаггүйсэн шүү дээ. Хүмүүс шашнаа шүүшүүтгээл тий. Таанус тэрийгээ зүгээр татвараа өгөөл. Тэгээ шашнаар гадархдаггүй байсан. Тэгээд өөрсдөө тэр арс расист одоо нэг юм жижиг явцуу юм үзэлэх баг байсан. Одоо юма хоорондоо их хуваадаг тий хоорондоо юм юу найртай. Юу нэг юм л байсан юм бэлээ. Тэгэхээр энэ бол бидний бас нэг юм өвөрмц юм шинж байна л да. Тэгэхээр бид нар байгаад байгаа. Энэ өвөрмц шинж бол дэлхий дээр байгаа энэ улсуудтай ингээ харьцуулахад их онцлог юм шиг байлаа. Монгол нь тийм одоо ууж уух юм уу да тайван байдаг. Тэгсэн мөртлөө энэ толгойн их алсыг харж байж яддаг те юм хийж яддаг иймэрхүү. Энэ бачуурдаг Монгол хүн чинь их бачуурдаггүй штэ. Тийм байгаад байдаг энэ бол сайхан чанар болов. Тэгээ энэ чанарыг бол гол нь бид нэр ийм хүн гэдэг зүйл ийм чөлөөтэй ийм сайхан эрх чөлөөтэй байхтай гарч ирдэг юм байна л да. Аа ямар нэг байдлаар даралд орох юм бол. За энэ даралд гэдэг нь одоо бид нар ч даралд байсан шүү дээ. Монголчууд ч бас л яг даралд их хайш юм те. Өөр улс орны их шиг тий өөрсдөө төрөө мэддэггүй. За хууль нь гаднаас зохиож өгдөг. Бихэмчлэн гэн тий. Тэгээ энэ нөхцөлд их алга болоод бүдгрээд тэн тэн байдаг юм шиг байгаа юм. Тэгэхээр бид нар энийг их сайн бодоод тэгээд аль болох Монгол хүний цаад язгуур нь асар их потенциалтай. Энэ потенциалыг чөлөөтэй тавьж өгөх хэрэгтэй. Чөлөөтэй тавьж, чөлөөтэй одоо хүүхэд болгоны тэр авиас бийлэг потенциал, Монгол хүмүүс болгоны тэр авиас бийлэг потенциал баялаг болж гарч ирэх. Тэ юм бүтээх, энэ нээх болцоог нь хангаж өгөх хэрэгтэй.
Төр энэ дээр дэмжлэл хэрэгтэй. Харин хааж боож болохгүй. Хэрвээ тэрх юм бол энэ ус яг ундаг юм байна л гэж би боддог. Бидний яса онцлог байна тий. Тэгэхээр яг энэ Монгол хүний Монгол үндэстний сайн сайхан зан чанарыг илүү одоо түгэн дэлгэрүүлж түүнийг хөгжүүлэх нөөц болцоог нь илүү сайн одоо тодруулах тал дээр бас сайн ажиллах хэрэгтэй байна гэж тийм ээ. Сайн хөөг. За их талархлаа танд өнөөдрийн миний асуусан асуултууд болон цуглуулсан баримтуудын дийлэнх дээр нь та эсрэг байр суурьтай байлаа. Гэхдээ энэ их сонирхолтой байлаа. За би ярилцлага эхлэхэд бол одоо маш ноцтой тоо баримтуудыг уншаад цуглуулад энэ баримтын дагуу үнэхээр юм болсон юм уу гэдэг асуултуудыг танд тавьсан боловч ярилцлагын төгсгөлд нөхцөл байдал бас өөр өөр одоо эргэж байна. Бид бол тимч одоо аюултай нөхцөл байдал хүрээгүй юм аа. За судалгааны арга зүйн хувьд бол бас ийм байдгийн юм аа. Дөрөвдүгээр үе ах дүүс хоорондоо одоо энэ гэрлсэн гэдэг энэ нийтлэг тоо баримтууд бол бас төдийлөн үнэн бодит тоо баримт биш юм аа. Эрдэмтний хувьд эргэлзээтэй байна гэдэг таны байр суурийг сонслоо. Тэгээ мэдээж энэ бол одоо хэвлэл мэдээллийн хэрэгслийн бас үндсэн үүрэг. Олон талын тэнцвэртэй их сурвалжаас тэнцвэртэй мэдээллийг үзэгч олон нийтэд хүрэх нь өөрөө хэвлэл мэдээллийн хэрэгслийн үүрэг гэдэг учраас бас нэгэн одоо үнцэг болон бас нэгэн одоо өөрийнхөө мэдээ мэдээллүүдийг бидэнд эрдэмтний бөгөөд судлаачийн үүднээс танилцуулж чөлөөтэй ярилцсан танд их баярлалаа. За баяр та бүхний ажилд амжилт хүсье. За өнөөдрийн чөлөөтэй ярилцлагын зочноор Монгол улсын их сургуулийн гений инженерчлэлийн лабораторийн эрхлэгч доктор Одгэрл ирж оролцлоо. Таны цаашдын ажилд амжилт хүсье. Сайн сайхны хүсье. Баярлалаа. Маш их баярлалаа үзэгчдээ. Энэ ярилцлага 18 цагаас хойш YouTube дээр терминал нэгтгэж чанал дээр тавигдана. Энэ ярилцлага хэн нэгэнд хэрэгтэй санагдвал заавал одоо дахин үзэх шаардлагатай гэж үзэх юм бол та бүхэн маань YouTube-ээр зочлоо орж давтан үзэх боломж байгаа шүү. За танд их баярлалаа. За. За баяртай үзэгчдээ эрт 7 хоногт цаашын зочин тагаар ирэх болцгоо.